сайхан. Шэги чи яаж юм хүлээчтэй тайван байж чаддаг байна. Өө амархан өгш. Ерөөсөө юм янз бүрийн тэнэг мангар хүмүүстэй хэрэлддэг байхгүй. Зүгээр л чиний зөвөө мангараа гэлчтэй. Гэтэ одоо байга тэгнэж юу байх вэ? Чиний зөвөө мангараа. Чи одоо ариун үрэг надаас ухаантай гэж бодд юм шиг үстэй. Юу яриад вэ? Бодоод ах юу вэ? Угаасаа л чамаас ухаантай шүү дээ. За тэгвэл эги би чамаас асууя. Чи намайг яг юу гэж боддгоо? Тэн гэж боддгоо, ухаантай гэж боддгоо? За яа. Чиний надад шүү дээ. Тархины тэнэглэл бүр хэвээс хэтэрч юм за. За яах вэ? Тэгвэл 1-0 за. Эй, жинхэнэ миний найз. Тэнийг юм хааш. За, найз нь юм асууя. За, тэнийг л битээ асуугаараа мэдүү. За. Асууха боллоо. Тэр. Яасан? 2-0. Одоо болидох үү? Тэгэхээр хөлбөр. Давраа тэ. Яхаа вэ? Цаана дахиад 2-оос 3 хүн бай. За. Эгэ чихвчээгүйч. Манай ширээн дээр чинь биш та хардгуу сохор юм хайш. Эй, сүхий. Найз нь юм асууя. Чи эгэ битэрийн тэнэг гэж дуудах бол тэний тэнэг гэж дуудах уу? Чи сая юм асуусан уу тэнэгээ? Тэр. Хар хөгшөөн бүгд чамайг тэнэг гэдیں. Чи бас гүлж юу гаргадаг байгаа тэнийг маш. Тэнэг ингээд 2-1 заа юу? Юу яриад байгаа юм бэ? Сая хоёулынгийн тэнэг гэж дуудсан байгаа ч дээ. Чи илүү урт юм чи илүү тэнэг гэсэн үг байхгүй юу? Хуцаж байгаа юм шүү. Чи яасан? Ялагдахаас айгаад байгаа юм уу? Гуцаа чи чамд юу гэж ялагдчихээ тийм. Харчлаа. Хоёроо эд чихмээр юм байна өсөж өглөө. За тэд би чамс нэг юм асууя. Чи заяа бит хоёрын хэнийг нь илүү тэнэг гэж боддгоо? Надаа ямар ашигтай юм? Найз нь пиршки авч гээ, пиршки, пиршки. Тохирлоо. Эгэ тэнэг. Йоо. Ингээд тэнцэж байгаа юм да. 2-2. Чи яасан? Хэн ухаан та үзмээр байна? Үзмээр байна уу чи яа? Үзье. А! Яа, яа яг чи гинжаалны вайл оруулчлаа штэ. Йоо ёо ёо ёо. Энийг чинь эги гэдэг. Сайн байцгаана уу эрхэм сонгогчдоо. Ингээд тэнэгүүдийн сонгуул ийхүү эхэлснийг зарлаж байна. Ингээд за байзаа намаас нэр дэвшигч заяа. Ингээд миний оюутны байрны эрхэм сонгогч, эрхэм анд найзууд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэхэд таатай байна. Баярлалаа. Ингээд бас та бүхэндээ нэгэн мэдээг дуулгах хэрэгтэй байна. Одоо махны үн хит төссөнтэй холбоотойгоор хойд туйлд баавгайнууд одоо их хэмжээгээр амиа хорлож байна. Энэ одоо явцыг бол би таслан зогсооно гэдгийг одоо өөрийн биеэр андгайлж байна. За тэгээд мөн бас миний мөрийн хөтөлбөрийн 560 хуудастай ном. Одоо миний эх жилүүдэд юу их талаар энэ номонд тусгасан энэ 560 эц ном бол хуудас ном бол одоо энэ төр ном болон бусад худалдааны төвөөр одоо 50,000 төгрөгөөр худалдаалагдж байгаа. Та бүхэн авч шимтэн уншаарай. Баярлалаа. Хүй, яагаад за байзуу нам гэж? Харин тий. Мэдэхгүй. Ямар намаас нэр дэвшиж байгаа гэсэн чинь л за байзуу гэж л хэлсэн штэ. Би яаж мэдэх вэ? За за. Ингээд дараагийн нэр дэвшигчийг танилцуулж байна. Ингээд би тэнийг биш намаас нэр дэвшигч Эги. Сайн байцгаана уу эрхэм хүндэт сонгогчдоо. Ингээд энэ удаагийн тэнгүүдийн сонгуул буюу оюутны байрын ээлжит сонгуульд миний бие оролцохоор болсон юм. Тэгээд энэ удаа өрсөлдөж байгаа намайг өндөр царайлаг өөртөө итгэлтэй эмэгтэй хүн болгоныг хүсдэг Эги намайг дэмжээрэй. Баярлалаа. Баяртай. Баярлалаа. Энэхүү сонгуульд маань хоёр нэр дэвшигч маань хэн хамгийн тэнэг вэ гэдгээр өрсөлдөж байгаамаа. Ингээд би тэнэг биш намаас нэр дэвшигч Эгийг үг хэлнэ үг хэмээн хүсэж байна. За ер нь бол зарчмын хувьд энд маш том асуудал хөндөгдөж байна л да. Тэр нь юу вэ гэвэл би тэнэг биш. Намайг тэнэг биш гэдгийг бол энэ оюутны байр байтугай Монголын бүх оюутнууд мэднэ. Тийм болохоор энэ дэр би заавал өөрийнхөө гоо үзэсгэлэнг гундаан байж энэ сонгуульд оролцох шаардлагагүй гэж үзэж байна. Тэгээд намайг ер нь дэмжих шаардлагагүй. Тэртээ тэргүй би ялна. Уучлаарай. Би угаасаа л ялдаг. Баяртай. Баярлалаа. Ингээд дараагийн нэр дэвшигч за байзоо намаас нэр дэвшигч за яг үг хэлнэ үг хэмээн хүсэж байна. За үзөө. За баярлалаа. Маш товч бөгөөд тодорхой хариулт хэллээ. Ингээд сонгуулийн сурчлагын ажил албан ёсоор эхэлснийг мэдэгдэж байна. Хоёр нэр дэвшигчтэй гар барина уу хэмээн хүсэж байна. Сайн байна уу ялагдагчаа? Сайн байна уу ялагдагч тагч тагчаа. Юу л яриад байна да. Юм л яриад байна шүү дээ. Та нар тэр хөөрхий баавгаануудыг өрөвдөхгүй байх уу? Энэ Монголд махны үн өснөөс болоод тэнд баавга амиа хорлож байна. Юу гэсэн үг юм? Энэ яаж байгаа? Энэ шудраг нийгэм үү? Энийг та нар аврахыг хүсэхгүй байх уу? Би бол тэр хөөрхий баавга өрөвдөж байна өө. Тэгтээ би баярлж байна. Тэр баавгаануудын төлөө өнөөдөр та бүхэн маань ингээд энэ өдөр энд ингээд цуглдсан байгаад би үнэхээр баярлж байна. Тэгээд болоогүй намайг дэмжиж яс мах зүрх сэтгэл эдис бүх юмаа шатаан байж намайг дэмжиж байгаа та нарт би маш их баярлж байна. Нэрээ нэрээ намайг сонгоцгоо. Сонгоч л доо. Би байж та. Төрөнөөс хойш заяа юм яриад байсан юм уу? Хөө чи намайг юу гэдэг юм бэ? Зайлаач чи. Хөш чи на зургатны урдаас холддоо. Гэхдээ та нар намайг сонсох хэрэгтэй заа юу? Миний цаашдын сонгуулийн төлөвлөгөө бол тэр холдооч. Яах нь вэ хөөхийг нь хөөе. Үгүй нэрээ намайг сонгох юм болно шүү дээ. Та нарын амьдрал гайхамшигтай өөрчлөгдөн шүү. Нэрээ би амлаж байна. Нэрээ нэрээ. Хөөе. Тэгвэл чи тэнэг байха болж чадах юм уу? Тэр нь ч арай юу юм бэ? Тийм амир өөрчлөгдөн ч юу ах вэ? Хөөе. Чамааг ингээ харваас тэнэг байх чинь бид нэр заяа тэнэг бишээ гэж сонгуул өгөөж явах бай. Яах нь вэ хөөхийг минь? Тэнэг л байгаа биз? Хөөе. Бид нар чам саналаа өгөх юм бол чи биднэрт юу өгөх юм? Би та нарт юм өгч чадахгүй л дээ. Тэгтээ та нар хүссэн болгоныг бол нэр хийж чадна шүү. Нэрээ нэрээ. Хүссэн болгоныг өө. Тий нэрээ хийж чадна. Хөөе. Тэгвэл чи нэг дуулаад татаа. Дуу дуулахаа. Тийм ээ, урдлаа чи. Аа за. Альма энэ чи арай хитэрч заяа би чадахгүй. Хөөе. Чи штэ. Би ингээд бүгдийг чи биелүүлнэ инээ тэрэ гэж хэлсэн чи одоо тэгээ яачаад байгаа. Чи биелүүлнэ гэж хэлээ үсттэй. Үгүй тэгсэн л дээ. Тэгтээ наа чи арай хитэрч штэ. Юу сүртэй яачаад байгаа? Үгүй тэгхгүй юм би өөрийнхөө үзэл бодлоос урвж ийн гэсэн үг мэдүү альма. Аа би тийм хийж чадахгүй юм ч гэсэн заяа. Зэ. Чи ингээд одоо илсэн амдаа хүрэхгүй байх юм биз дээ тэ? За. Өнөөдрөөс эхлээд тэнэг чигээрээ явах мэдүү. За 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 за. За би хэлье хэлье. За хэл тэгвэл. Чи намайг ингэж хэлсэн гэж хүн амьтанд хэлж болохгүй шүү заа юу? Амлч. За яг хэлхээс. За хэл. Яач вэ? За за альма би чадахгүй байна. Намайг уучлаарай заа юу. Энийг хэлсэнээс би тэнийхээ өрөө үлдсэн дээр юм байна өө. Өнөөдрөөс л тэнэг чигээр үлдээр мэдүү. За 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 за. А би хэлье хэлье хэлье. Тэг хэл дээ. чи. За за хэлчихэж штэ байж байгаа штэ. Альмаа. Чи бол эмэгтэй хүн. Тийм ээ. Алив дахиад хонгор минь дахиад хэл. Альмаа чи бол эмэгтэй хүн. Би өөрийгөө эмэгтэй гэдгийг мэднэ. Би чам саналаа өгнө зөө. Үгүй би юу хийж вэ? Би юу хийж вэ? Чи бэлэн үү? Үгүй би бэлэн биш байна. Битгий сандраа. Чи томоотой байх юм бол би чам саналаа өгнө шүү дээ. Сайхан аа. Тэгэхдээ эн чинь хэдэн сая хүүхдийн ирээдүйтэй холбоотой асуудал шүү дээ. Чи бод. Нэг бод. Тэд нарыг чинь нэг нь л хүн болдгийг мэдв. Нэг, хоёр, гурав. Байж сайхан аа. Чи сайн боддоо. Би ирээдүйн ерөнхийлөгчийг алаа ичвэл яах юм? Ирээдүйн ерөнхийлөгч энэ дунд явж ивэл яах юм? Ирээдүйн ерөнхийлөгчийг аварчихлаа шүү. 1 2 3 өшөө. Баярлалаа заяа. Чи маргааш ингэж жүжигийн өмнө өшөглөөд өгөхгүй бол би уйлж чадахгүй шүү дээ. Би ерөнхийлөгчийг алчихлаа шүү дээ. Би хил давцагдахгүй одоо намайг барих юм байна. Заяа. Чи маргааш өшөглөж өгөхгүй бол би чамд саналаа өгөхгүй шүү. Үгүй би сая ерөнхийлөгчийг алчихлаа. Одоо маргааш Олимпийн аваргыг чадах юм билүү? Чао аски. Туслаач дээ заяа маргааш. Битгий хуцаатай. Би Монгол улсын ирээдүйд хар тол бүлдээчгээд бай. За юу? Сүхий би чадахгүй байна. Болио төхөө. Би өстө чадахгүй байна. Сүхий болио. Чи юу яриад байгаа юм бэ? Чи юу ч хамаагүй хийн гэж хэлсэн биз дээ. Тэгсэн л дээ. Тэгтээ эн чинь арай итгэж штэ. За сүртэй штэ заяа. Зүгээр заа юу? Үгүй. Хорлоод хүмүүс сонсчвол яах юм бэ? Зүгээрээ хүн болгон энийг хийж үздэг. Хүн болгоно уу? Амар би. Чи би хүмүүн биеэрээ байгаа шүү дээ. Заяа. Чи санал авахыг хүсэж ин гэсэн мэт дээ. Яа. Чахад ямар сэн наадах чи нойд юм бэ? 1 2 3 тавилаа шүү заяа. Ийм үрдэн тавих гэж байгаа юм уу? Сайхан байлаа шүү. Чи ч намайг яаж байгаа? Чамд саналаа өгнө хонгор минь. Ямар амар хүүхэн бэ энэ одоо? Нэр дэвшигчээ хүлээж аваарай. Би танаас нэг асуух зүйл байна л да. Та надад 2 минут зарцуулж чадах уу? За яа гэм блэ? Би ч бол нь одоо сонгуулийн штаб руу явах гээд байна л да. Маань сонгуулийн штабынхан бүгд одоо ингээд миний плакат, зурагт, мөрийн хөтөлбөрийг барьсан. Одоо оюутны байрыг өрөө болгоноор орж явж байгаа. Дээрээс нь би энэ оюутны байрын бүх оюутнуудыг цуглуулад одоо яг 6 цаг 25 минут 35 секунд 6 дойлд би яг ингээд хурал нээж өөрийнхөө мөрийн хөтөлбөрийн эцсийн шатыг танилцуулах хэрэгтэй байна. Надад одоо цаг мах. Ойлгож байна, ойлгож байна нэр дэвшигчээ. Таныг маш сайн ойлгож байна. Та надад 2 минут зарцуулчих. Тэхүү. За за. За яг би танд 1 минут 32 секунд 5 дойл зарцуулж болохоор за яг яриарай. За баярлалаа, баярлалаа. Тэгэхээр яг нэр дэвшигчээ би өнөө өглөөс хэрэгтэй оюутны байраа бодож ирлээ. Тэгэхээр та надаа санал өгөх хэрэгтэй. Би ч би юу ч ойлгохгүй байх юм. Үгүй ээ, та энэ оюутны байрны иргэн мөн учраас надаа санал өгөх хэрэгтэй. Гэвч та одоо юу яриад байгаа юм бэ? Бид хоёр чинь биш үү? Хоорондоо өрсөлдөж байгаа хүмүүс юу гэж бие биендээ санал өгөх юм бэ? Хэрвээ санал өгөхөр болох юм бол би өөрийнхөө төлөө санал өгнө. Оюутны байрныхаа төлөө, гэрэлт ирээдүйн төлөө, энэ оюутнуудын өдрийн бэрхшээг хуушуур бэлэн гомны төлөө би санал өгнө. Тийм болохоор би өртөө санал өгнө гэсэн үг. Үгүй ээ, нэг нэр дэвшигчээ. Та нэг зүйлийг ойлгохгүй шүү дээ. Би таны саналыг худалдаж авахын тулд юу ч хийсэн бэлэн байна. Та намайг хин гэж бодов? Би юм хямдхан амтан биш. Би оюутны байрны төлөө байдаг хүн. Тэгтээ яг уу. Та яг юу ч хийсэн байж чадах уу? Тийм ээ, юу ч хийх вэ? Гэхдээ нэг зүйлээс устдаг шүү. Би яг наадах чинь танаар хэлмээр. Би таны яг өөрт байгаа нууц чадварыг чинь би нээн илрүүлмээр. Та харж байна. Оллоо! Эги! Байж та. Хөөс санал авахд 3 цаг үлдчихэд шүү дээ. Юу хэлцгээгээд байгаа? Юу хэлцгээгээд байгаа юм бэ? Үгүй шүү болоод байгаа юм бэ энэ чинь өө. За чи ингэ заяа. Одоо оюутны байр юу штэ. Бүх оюутнуудыг цуглуул. Тэгээ дээрээс нь нэмээд өөр оюутны байраас чамаагүй хүмүүс нүүлгэж авчир. Болохгүй бол бишгийг тараа санал авч болох бүх арга хэмжээг авцгаа. Чи юу хийгээд байгаа юм бэ? Ойлголоо. Дэвшигчээ. Дэвшигчээ. Би олсон. Нэг дээр нэгийг нэмээд алим юм байна. Энэ юу яриад байгаа юм? Энийг тайлбар. Нэг дэвшигчээ та хэлсэн мэт дээ. Үгүй би олсон шүү дээ. Үгүй юу хийгээд байгаа юм бэ? Яваач тэр оюутнуудыг цуглуул чи юу гэдэг панцаас дэвтэр өрсөн үгүй. Цаашаа яв. Өөрөө л ачлаа ихээс. Яах вэ? Байнер дэвшигчээ. Тэгэлгүй яах вэ? Тийм ээ. Таны олсон 300 бишгийг бүгднийг оюутнуудад тарааж өгсөн байгаа. Ойлголоо. За, ойлголоо. Тэрүүлээгээрэй. Би тань руу эргэж залгая. Өө тэнд энд байсан юм чи. Би танд татгалзахын аргагүй санал тавихаар ирлээ. 30 бэрчиг. 3 3-аар нь уталсан шүү. Цэвэр махан. Чи миний саналыг иймхэн ямар худалдаж авна гэж бодоо юу? Тий. Энд чи оюутан хүний хоол шүү дээ. Оюутан хүний эрдэнэ бэрчгийг ойлгож гин үү? Би оюутан биш. Хөө пас гэж. Тий гуйж ш чи миний төлөө саналаа өгч л дөө. Би чиний төлөө хүссэн болгоныг чи хийдэх үү? Хүссэн болгоныг үү? Тий. За. Эр хүн хэлсэндээ эмээл морь харайсандаа гэдэг шүү. Хүссэн болгоныг шүү. Тэгнэ би хүссэн болгоныг чи хийнэ. Энэ гэхдээ нэг тийм хэцүү биш заяа. Айгу амархан. За юу юм? Ердөөсөө л тоглоом тоглоно. Өө тоглоом уу? Тий. За. Чи хайч чулуу даваадан заяа. Өө бүр хайч чулуу давуу юу? Тий. За тэгээ. Хайч чулуу давууны аль нь вэ? Биш ээ, надтай биш. Наширтаа. Энтэй. Хүн амьд байх юм шүү дээ. Шаартаа. Наад залууга харж гин үү? Харж гин. Наад залуутайгаа тоглон заяа. Наа чи их зөвүүн залуу байгаа за. Энд гэхдээ надтай арай адилхан уу юу? Аргагүй наадаа чинь заяа гэдэг юм чи. Аа, миний өрсөлдөгч байх нь. За яах вэ? Бос. Тоглоод ялах юм бол би чамд саналаа өгье. Болж гин үү? Болж гин. Тохирлоо. Тохирлоо. Намайг хинч дийлдэх юм да. За яах? Хаач чулуу давууны аль нь вэ? За яах вэ тэнцчихлээ. Хаач чулуу давууны аль нь вэ? Тэди. Ажил ямар шүү байгаа вэ? Маш сайн. Маш сайн, маш сайн, маш сайн. Би чиний талаар сонссон. Чи сайхнаад намайг муулаад, сүкид намайг гүтгээд тэгээд бүр болоогүй заяагийн талд ажиллаж байна гэж би дууллаа. Чи яасан? Эги биш эри болчоо юу? Би үнжээвэ. Ялагдана гэж яагаа юу чи? Би одоо за байзуу намаас нэр дэвшигч заяад ялагдах уу? Яах вэ? Юмыг ээж мэдэх үү? Хорвооч бөөрөх. Хэрвээ ялагдлаа гэж бодоход чи миний талд миний ялгалтын төлөө ажиллаагүйд би чамд баярлах байсан. Заяа надад 3 3-аар нь боосон 30 пиршгийг санал болгосон шүү дээ. Бүр дүүрэн махтай гэж. Тэди чи миний талд ажилласан бол би чамд офшор бүсэд нэг үл хөдлөх хөрөнгө гаргаж өгөх байсан юм да. Ямар үл хөдлөх? Гуанц. Першгийн гуанц штэ. Бүр болоогүй. Кимчитэй першгийн гуанц. Би бүр сайн тодруулъя. Солонгос кимчитэй першгийн гуанц. Нэр дэвшигч намайг уучлаарай. Миний буруу. Тохирлоо. Тохирлоо. Би сонгуулийнхан гэж. Хайч чулуу даавуу. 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 За яаж энэ анда? Болохгүй гэн. Хайч чулуу даав. Би урд нь ямар нэгэн тэмцээн зохиохоор дандаа ялагддаг байсан чи. Харин энэ удаад яг тэнцэж байна. Тэгэхээр би тэнэг биш байх нь. Хайч чулуу даав. Хайч чулуу даав. Хөөе. Наадах одоо болоо. Чи нэрнгэсээ ёстой тэнэг биш юм байна. Гэтэ би чамд энэс илүү амархан даалгавар өгдөг үү? Үгүй ээ, энэс амархан даалгавар өгч байхгүй цаашаа. Хайч чулуу даав. Нэрнгэсээ энэс амархан. За яах вэ? Юу юм сонсъё. Чи нэрээ эги болгочих. Тийм бол би чамд саналаа өгье заяа. Юу? Тийм амархан уу? Тийм. За яах вэ? Тэгвэл би өнөөдрөөс эхлээд эги. Чи харин надад санал өгнө шүү. Тэгэлгүй эдийн. Ээгээд саналаа өгнө. Тохирлоо. Тохирлоо. Хайч чулуу даав. Сайн байцгаана уу? Ингээд санал хураалтаа эхэлцгээе. Хоёр нэр дэвшигчд маань хэлэх үг байна уу? За болжээ. Урд нь юм хэлв үү? Мэдгүй. Сайн юу гэсэн бэ? Хэлэх үг алгаа гэж. Аа. За тэгвэл дараагийн нэр дэвшигч маань хэлэх үг байна уу? Өө байна. Байлгүй яах вэ? Ингээд миний оюутны байрны эрхэм сонгогч, Эрхэм найзууд та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг төрүүлээд хүргэх нь зөв байх гэж бодож байна. Тэгээд бас миний төлөө та бүхэн юу хийснийг бол сайн мэдж байгаа тийм ээ? Мэдж байгаа тийм? Би сүхгийн төлөө бол одоо энэ цээжээ үл халдсан болголоо. Одоо чиний төлөө бол би одоо тэр найзтай чинь одоо хайчулуу даавуудаж тэнцлээ. Алмаагийн төлөө би бол одоо бүр алмааг эмхтэй өнгөж хэлсэн. Би тэгээд энэ хүний төлөө бол одоо ерөнхийлөгч бүр устгасан. Ийм гавьяануудыг бол одоо байгуулсан. Тэгэд энэ бүх хийсэн зүйл маань одоо ЭГ-ийн төлөө байсан юм шүү. Гэхдээ заяа. Байж. Тэгээд та бүхэн маань ЭГ саналаа өгөөсөө гэж би бас хүсэж байна. ЭГ. Одоо заяа гэж байхгүй болсон. Зөвхөн ЭГ л гэж байгаа. Баярлалаа. За чи хэлсэн шүү. Хэллээ. Хэлсэн гэж штэ. За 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 ингэж нэг тэнгүүдийн сонгуул дуустах юм байж. Заяа маань өөрийгөө тэнэг гэдгийг батллаа. Би ч угаасаа тэнэг биш байлаа. Тэгэд сонголт мөргөн байг. Баярлалаа. Баярлалаа. Ингээд одоо бүгдээрээ санал хураалтаа эхэлцгээе. Хэсэг хугацааны дараа сонгуулийн дүн гарах болно. За. Тэнэг паста шүү чи нэрээ. Ингээд тэнгүүдийн сонгуулийн эцсийн дүн гарсан байна. Энэ удаагийн тэнгүүдийн сонгуульд маань за бойзоо намаас нэр дэвшигч Заяа болон би тэнэг биш намаас нэр дэвшигч Эгийн нэр өрсөлдсөн билээ. Хөөрхий заяа яан да. Ингээд тэнгүүдийн сонгуульд маань 100% саналаар Эги төрүүллээ. Баяр хүргэе. Баярлалаа. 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 Хүй. Чи дүлий юу тэнэг үү? Эсвэл бүр үнэхээр тэнэг үү? Сая хэллээ шүү дээ. Э э э э эги эги бол би чи бол эргүү заяа шүү дээ. Хүй. Тэд эги ялгаа ч дээ. Тэр яаж байгаа. За яж хараа. Хэрвээ та бүхэн анзаарсан бол энэ сонгуулийн нэр маань тэнгүүдийн сонгуул байгаа. Тэгэхээр оюутны байрны хамгийн тэнэгээр Эги тодорлоо. Баяр хүргэе. Бэст юу болоод байна юм? Юу болоод байна? 50 50 50. Эги тайвшрал та. Би чамд нэг бяцхан үлгэр ярьж өгье л дөө. Туулаа яст мэлхий хоёрын үлгэрийг чи мэдэх үү? Нэг туулаа яст мэлхий хоёр уралтгаар болж гин л дээ. Тэгсэн чинь туулаа ухаантай хурдан гэдгээ мэдээд бардамнаад модны дор унтаж гинэ. Тэгсэн чинь хөөх юм уу яст мэлхий удаан тэнэгч гэсэн өдөржингөө хичээж гүйсээр угаад ухаан туулааг унтаж явахаар төрүүлсэн гэдэг. Тэгээ наа тэнэг үлгэрээр юу хэлэх гээд байгаа? Би бол яст мэлхий. Чи бол туулаа. Тэгээд Тэгэхээр хин ухаантай нь биш хин хөдөлмөрс нь ялдаг хорвоо л гэж чамд хэлэх гэсэн юм л да. Тэгээ чоолё гэж. Сонгуул мууч шүү. Хүснээ ингээ хараад тэнэг чинь. Тэнэгтдэг өс тээ. Хоолоо хий тэнгээ. Орой олчлоо. Өөдөө чиний хэлж өстэй. Хөөе тэнгээ яв яв яв. Гоё хаад хийгээрэй өөр шүү. За ингээ сонгуул дуусна. Тэгээ над ямар юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Би чамд сэтгэлээ илчлээд ирж штэ. Хин? Би. Хинд? Би сүнсваа.